Синхрон хичээл маань дэлгэрүүлэх хувиргал. Уран зохиолын ихийг төрөл бүрээр хувиргах. За хэлний хувиргал гэж юу вэ? Хураах, дэлгэрүүлэх, салаалах, тонгорох гэсэн хувиргал байдаг. За дэлгэрүүлэх хувиргал маань тэгвэл бүтээврэг, өгүүлбэр ихийг дэлгэрүүлж чаддаг юм. Үг өгүүлбэр зохицолбор бүрийн утгаснаа тодтогч өргөжүүлэн ярьж бичгийг ихийг дэлгэрүүлэх хувиргал гинэ. Үүний тулд тулгуур нэгжийн үг хэлц өгүүлбэрээр дэлгэрүүлнэ. Уран зохиолын дэлгэрүүлэх арга. Нэгт нь гадаад дүрслэл. За дөрүүдийн гадаад төрөх зан чанар орчин тойрог наривчнд нэмж дүрсэлдэг. Дотоод сэтгэлийн дүрслэл хоёрт нь дөрүүдийн дотоод сэтгэл санаа, бодол санаа, мэдрэмжийг дэлгэрүү нэмж дүрслэнэ. Гурав дахь нь яриа, харилцан яриа гэсэн дүрслэлийн дэлгэрүүлэх арга байна. Энэ дөрүүдийн хоорондын яриаг дэлгэрүүлж бичнэ. Тэдгээрийн харилцааг тодорхой болгож бичдэг байна. Дөрөвт нь үйл явдлын өрнөл гэсэн арга байна. Үйл явдлыг дэлгэрүүлэн наривчлан бичдэг юм байна. Тавт нь түүхэн болон соёлын мэдээлэл. Үйл явдал өрнж буй цаг үе, орон зай, соёлын талаар дэлгэрэнгүй мэдээлэл нэмж бичдэг байна. За өөлөн их гэсэн ихийг хамтдаа уншийе. Өөлөн их мэрэгдийн нутгаас олж авсан хүчөө нэрт хөвөн ба тайчуудын бисүүдийн нутгаас олж авсан хөгчөө, татарын нутгаас олж авсан шихий хутаг, зүрхний нутгаас олж авсан борхуул энэ дөрвөн хөвгөнийг гэр дотроо асарч байв. Өөлөн их хөвгүүддээ өгүүлрэн эднийг өдөр үзэхнүүд шөнөчих сонсогчих болохыг. За энэ ихийг хэдүүлээ тэгвэл хэрхэн яаж дэлгэрүүлсэн байна вэ гэдгийг харъя. Ухаантай төрсэн өөлөн их мэрэгдийн нутагт орхигдсон хүчөө нэрт хөвөө, тайчуудын бисүүдийн нутгаас олж авсан хөгчөө, татарын нутагт орхигдсон байсан шихий хутаг, зүрхний нутагт олж авсан борхуул нэртэй дөрвөн хөвгүүнийг өөрийн гэртээ нэлэх багаас нь насран өсгөж, гарыг нь ганцганд, хөлийг нь дөрөнд түргэж, хайрын дотноо халан гаднаа хүмүүжүүлж эрийн цэнд хүрвэ. Өөлөн их өөрийн хөвгүүдтэй инхүү өгүүлрв. Эдгээр хөвгүүдийг хаан хөвгүүд та нарт өмг түшиг байх өдөр үзэхнүүд шөнө сонсогчих болохыг гэж хэлвэ. За тэгвэл мэрэгдийн нутагт орхигдсон гэдэг нь орчин тойрог наривчлан нэмж дүрслэх аргыг ашигласан байна. За үйл явдал өрнж буй цаг үе дэлгэрэнгүй мэдээлэл нэмжигдсэн болохоор нэлэх багаас нь насран өсгөж гарыг нь ганцхан төлийг нь дөрөнд түргсэн хайрын дотноо халан гаднаа зэрэгнүүд орж байна. За хаан хөвгүүд та нарт өмг түшиг байх гэдэг маань болохоор дөрүүдийн дотоод сэтгэл, бодол санаа, мэдрэмжийг дэлгэрүүлэн нэмж дүрсэлсэн байна. Гэх мэтээр бид нар ингэж дэлгэрүүлж ордог байна. За тэгвэл дараах одоо хураасан дэлгэрүүлсэн ихийг уншаад хүүхдүүдээ сорил даалгаврыг гүйцэтгээрэй гэжтэй. Ингээд бас бидааж ихийг даалгавраа гүйцэтгэж илгээгээрэй. Энэ А синхрон хичээлээ дэвтэртээ тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. Баярлалаа.